Тэгээ Steal a Brainrot тоглоомыг тоглох болоо. Тэгээд өнөөдөр та нараа та бүхэн маань энэ тэгээд надад туслаад өгөх хүн байна уу? Надад би яг одоогоор 2 давхар бейстэй. Иймэрхүү байна. Тэгээд би болохоор дээр 3 brain rot-ны слоттой байгаа. Тэгээд би нэг иймэрхүү байж гин. Тэгээд одоо надад rebirth гэхэд Frigo Camelo орангутаны ананасын нэг тэр хэрэгтэй. Би энэ энэ багийг юм хүснэ. Оо энэ ч юм болж байгаа юм. Секундын дараа онгоно. Одоо энэ Frigo Camelo хэрэгтэй. Oh, please, please. Одоо энэ Frigo Camelo-ыг нь хусна. Энийг хусчааг яс серверээс хэлье. Йой. Яг хулгайлсан бүр. Brain rot алдах гэж байна. Гифтийн спайдерын нэр. Үу. Oh my god, reset character юу? Бичлэгний холдооч бай. Reset, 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 reset. Reset, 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 reset. Юу гифтийн спай. За зэгтэй. Тэгээ гарч юугаас серверээс хэлэхгүй бол энэ brain rot яг яваад цаашаа ордог хэсэгт нь төрсэн болохоор тэгэхээр brain rot-ыг сайн цуглуулж чадахгүй болохоор серверээс солино. За. Сервер маань ёо. Сервер рүү ороод private server-ийн Roblox байхгүй. За. За тэнцээр бэрчээч please. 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 Нэлийн л ойрхон. Private server биш шүү guys энэ. What the? What the heck was that? Тэгэж тэр лэрүү. Хүмүүс чинь авч хүрэхгүй юм байна. Гэсэн The fuck is that? Энэ одоо юу болоод байгаа юм? Guys, энэ private server биш. Хулцаа ба. Одоо юу болоод байна? Сэн Фриго Камело 3 мөнгө олж. Ингээд юу ингээд private server руу ингээд ганцаараа олж зүгээр авклээ дөө. Тэмчээс. Нубини пиццани. No. No. Bobrito bandito. Троллемеро троллечин. Одоо орангутаны ананас энэ ирэх. Бүр балааны хэлэлүүл. Тэгээ орангутаны ананасын энэ олдохгүй л тийм. Swag soda. Swag soda Los 25 Los Burritos 7 The Brain Rot-ыг авчирч өгвөл надад энэ төр өгөх юм бах та. Empty. Private server руу л ороо наачлаа. Зөө мэйл хэрэгтэй юм шүү. За. Орангутаны ананасини ананасини зини би бэйсэ 3 давхар болгомоор байна. Mythic 11 Legendary 1 минутын дараа гарч ирэх юм байна. Granted Legendary. Одоо Mythic-ийн юу хэрэгтэй? Тэр Mythic нь юу унна гэж байх. Одоо нэг хэд одоо нэг секундын дараа нөгөө нэг яриад байгаа Legendary нь гарч ирэх нь дээ. Ямар Legendary юм бол орангутаны ананас зэний чинь бол Legendary биш ээ, Legendary энэ Mythic. Орангутаны ананасны одоо нэг 10 секундын дараа л нөгөө юу төрөх нь дээ. Яадаг Legendary төрөх гээд байгаа юм бол 1 миллион. Дөнгөж 1 миллион. Тэгэхээр 100 миллион хүрэх хэрэгтэй. Дугуйг авч. За 9 минутын дараа энэ Mythic нь гарч ирэх юм байна. Тэр хүртэл шууд зүгээр рекордод зогсоолаа. За guys одоо ингээд Legendary энэ хоёр бол яг зэрэг төрөх юм байна. Legendary Mythic хоёр бол за орангутаны ананасины байвал би бүр баярлаад дэлбэрээд явлаа. Одоогоор 14 million 100 million-аас 14 million олсон байна. Тэгээд нэг иймэрхүү brainrot байна. Frigo Camelo секундэд 19k болдог. Blueberry Octopus-ны Legendary секундэд 1k болдог. Ballerina Cappuccino секундэд 500 болдог. Toilet Frappuccino Mythic секундэд 24k болдог. Leru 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 Mythic секундэд 8k болдог. Нэг иймэрхүү л. Орангутаны ананас зэни байна уу? Орангутаны ананас зэни болчвол нэлээд л W болох гээд. Talpa di ferro, talpa di ferro. We beer, two beer, we beer, we beer, we beer, we beer, we beer, we beer. Come on, really. За Mythic нь орангутаны ананас зэни байгаа ч гуйж байна. Орангутаны ананас зэни, please. Please орангутаны ананас зэни. За гуйж байна. Орангутаны ананас зэни. Биш бол би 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 зүгээр би зүгээр чинс явлаа. Фестивал lucky block. За Mythic төрхөндөө Mythic Legendary байна. Хоёулангийн л авдаг багт. Mythic. Mythic, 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 Mythic. No! Bombardiro Crocodilo ихтэй авъя. Bombardiro Crocodilo. Би чамайг ч гэсэн авчий дөө. Leru Leru Leru. Winter Hover гэдэг энэ. Аа, энэ удахгүй болох гэж байгаа юм шиг. Nice. За. За. За grab blueberry-ний octopus-ыг авч яваад ийшээ хийчих. Blueberry-ний octopus-ыг энэ балерина капучиногаа бас хийнэ. Балерина капучино чамаг Тана леру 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 га. Одоо чамд секундэд 22 леру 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 гэлч. Тэр болно доо. Тэр өөр юм хийгээд яах вэ? За. Нэг минутын дараа болох юм. Өнөөдөр ч одоо ребит хийх юм уу? Орангутаны ананас зэни хослоо. 49 миллион нэлээд ойртсон л байгаа юм байна л та. Гэтэ бол болоогүй. 56 миллион нэлээд л кэш бол нэлээд ойртсон. Талаас нь дээгүүр болгочлоо. 6 6 6. Winter хорвор нь болох юм болов уу? Болох юм болов шийдэл одоо хэд болох гэж. Одоо 12 минутын дараа. За энэ леру леру леру. Leru leru leru. Мөнгө олох юм. Орангутаны ананасны private server шүү дээ. Тэр Festive Lucky Block авчихсан. Чи хэдээр авдаг гэлээ? 300-аар авдаг. Ха-ха-ха-ха-ха-ха-ха. Коко фан, todo фан. Тралалера, тратас. Тэгээс нэг юм хэлэхэд би наа битгий шалаарай. Би нэг ч удаа secret гэдэг зүйлийг авч үзэж байгаагүй. What the heck? What the heck? Тэнгээс гуй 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 гуй. Хүү private server байха болчлоо. Bro чи надад гоё юм өгнө гэж байх уу? Оо, гарчлаа. Амар. Оо, орангутаны ананасны. Орангутаны ананасны. Orangutini ananasini. Yo, let's go. Rebirth-ний brain rot болцсон guys. Nice. It's very good ой. За одоо мөнгө л мөнгө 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 мөнгө. Мөнгө rebirth rebirth-ний мөнгө. What the fuck? My God. No way, guys. Guys, no. No. Үгүй. За би буцаад юу л орно. No. Үгүй. Болохгүй штэ. Бисээ 3 давхар болгочих юмсан. Guys. Яаж болох вэ? Яаж болох вэ? Үгүй. Үгүй мөнгө амар орцсон юм guys. Мөнгө бүр аим шиг орцсон юм. Тэгээ мөнгөнүүд олчих. Йой. Йой. Энэ бүр амар амар гацч байна. No. Одоо 5 мил, 5 мил. 3 мил, 3 мил, 3 мил, 3 мил. Тэгвэл яг энэ боллоо гэсэн. Интро гэж байгаа. Legendary гарч ирдэг надад. Bro, Choco Bunny. Шууд яаж шууд каг л авдаг юм. Болцсон, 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 болцсон. Тий, тий, болцсон. Yo. Let's go. Let's go. Дахиад ганцхан slot нэмэгдэх юм уу? Яа, за тийм өнөөдөр бичлэг өнөрөөд өндөрлөж байна. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр түр баяртай. Пока.